зүг гэж бодож байгаа маа. За, орон нутаг дүүрэг сум болгоно л дуусаагүй. Тэгээ жилээс жил төсөв нэмэгдээд явж байдаг. Тэгээд нураах хэцүү, цааш нь үргэлжлүүлэхэд төсөв байхгүй ийм асуудлууд бол зөндөө байгаа. Тийм учраас энэ төсвийн тухай хуулинд 3 жилд багтаан санхүүжүүл дуус гэдэг бол одоо маш их зүй асуудал орж ирж байгаа юм байна. Харин өмнө яригдчихсэн тэр 30% нь яагаад алга болчихвэ? Бүр болдог бол эхний жил нь 50%, дараагийн жил нь тэгээд дуусчихдаг 50%-аар ингээд 100% болчихдаг болчих юм бол одоо бүр л их сайн байсан юм аа. Ингээг үгээс болоод бол сүүлийн жилүүдэд маш их төсвийн хөрөнгө бол үр ашиггүй зарцуулагдах, төсвийн алдагдлыг нэмэх ийм зүйлүүд рүү бол орсон байсан. Тийм учраас бол энийг дэмжиж байгаа маа. За, мөн энэ жил одоо тухайлбал одоо төсвийн тотгол 2 удаа хийгээд ингээд одоо хөрөнгө оруулалтуудыг маш их одоо санхүүжигт дүнгүй наснаас болоод хэзээ дуусах нь мэдэгдэхгүй маш олон одоо барилгатай боллоо. Тухайлбал одоо манай тойрогт 4.5 тэрбумын төсөвтэй Номын сангийн барилга дээр одоо 2002 онд сая тотгоолоор 200 сая тавьчихж байгаа. Тэгэхээр одоо хэн энэ одоо ажилруучны ямар компани орох юм? Хизээ дуусах нь гэх юм, хизээ санхүүжилтээ авч дуусах нь гэх юм. Тэгээд энэ жил одоо болох юм. Энэ чинь одоо энээсээ болоод одоо энэ ажлууд эхлэхгүй байх, хөрөнгө оруулалтууд зогсох ийм одоо зүйлүүд бас бий болж байгаа учраас төсвийн тотгоглоор бууруулахгүй байх гэдгийг бол бас дэмжиж байна. За, бас нэг асуудал байна. Нэг л асуулт байна. Энэ төрийн үйлчлэгээний байгууллагууд нэмэлт орлого олж болно гэсэн байх юм. Юу нэг төрийн байгууллагууч өнөө бизнес хийхгүй, хувийн хэвшлийн хийдэг ямиг заавал давхцаж хийхгүй, хувийн хэвшлээ дэмжинэ гэдгийгсэн чинь төсвийн байгууллагууд маань бизнес хийж орлого олдог ийм одоо болчих жоо биш үзье. Энэ дээр нэг жаахан тодруулаатгаш ямар хүрээнд хязгаарлах юм? Ямар жишээ нь ажлууд хийж нэмэлт орлого олох юм? Тэрийгээ тэгээд юунд зарцуулах эрхтэй байх юм бол гэдэг дээр нэг тодруулга авъя. За, Ганц зөргийн тэмүүлэн төсвийн байн гарын дарга төсвийн ажлын хэсгийг ахлагч. За, Наранбаатар гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр бидний хувьд сая сүүлийн асуусан асуулт болох нь төрийн үйлчилгээний байгууллагууд нэмэлт орлого олдог байх. За, түүнийг захиран зарцуулах эрхийг нь бол бас энэ хуулийн хүрээнд нээж өгье гэсэн энэ зарчмын саналыг бол гаргаж байгаа. За, 2011 онд баталсан төсвийн хуулиар төсвийн орлогыг нэмэгдүүлэх, зарлагыг бууруулах ямар ч сэдэл бол төрийн захиргааны төрийн байгууллагууд бол байхгүй байна. Тэгэхээр үндсэндээ ер нь энэ төрийн үйлчлэгний байгууллагууд өөрөө өөртөө илүү орлого олоод түүнийгээ нэмэгдүүлээд, за, эсвэл өөрсдөнд төсөвлөө тавьсан зарлагаа бууруулах, хэмнэлт үүсгэх сонирхол ерөөсөө байхгүй нэ гэсэн хуулиар. За, бид нар энүүгээр оруулж байгаа зүйл маань бол энэ хуулийн өөрчлөлтөөр ерөөсөө төрийн үйлчлэгний байгууллагууд өөрсдөө үр ашигтай ажиллаад магадгүй өгдөг олдог орлого нэмэгдээд боломж нь бий болоод ирэх юм бол эргээд тэр одоо юу гэдэг эсвэл хэмсэн үр ашиггүй зарлуудаа бууруулсан тохиолдолд өөр өөрсдийнх нь цалин өсөхийг нэмэгдүүлдэг. Нийгмийн баталгааг нь зах зээлийн зарчмаар нэмэх боломжийг л нээж өгье гэдэг асуулт байна. Тэгэхээр ерөөсөө үйлчлэгний байгууллага гэдэгт бол та бас юу гэж ойлгож болно? Шинжлэх ухааны байгууллагууд, за, ихтэй сургуулиуд, за, эсвэл одоо хөдөлмөр эхлэлтийн одоо салбарын байгууллагууч гэдэг юм уу, тэ. Бид нар үүний бодит нэг жишээ нь бол одоо манай энэ газар тариалангийн хүрээлэн байна. Малын худалдааны сангийн үндэсний төв байна. Энэ салбарууд чинь одоо юу гэдгийг хувьшилтгаа хамтраа тэд нар чаарлагтай байгаа судалгаа шинжилгээнүүдийг хийгээд инновац технологиг нэвтрүүлээд шаарлагтай үр тариаг чигдэг юм уу, эсвэл одоо юу гэдгийг тухайн төр бэлтгэлийг нь нийлүүлж өгөөд гаргасан тэдний олсон орлогоос нь тодорхой хувь хэмжээг аваад өөрсдөө ашигтай ажиллаад түүгээрээ өөрөө өөрсдийнхөө ажилчид албаа хагчдын нийгмийн баталгааг нь хангаад явах боломжийг ол нээж байгаа. Тэгэхээр энэ бол зарчмын хувьд бол бид нар үйлчлэгчний байгууллагууд дээр гүйцэтгэл суурилсан энэ санхүүжилтийг бол нээж өгөх нь бол зүг байха. Ингэж ийж энэ байгууллагуудын ажил үйлчлэгчийн чанар нь гүйцэтгэл нь сайжрах боломж болцоо бүрдэх болов гэсэн үндсэндэр бол оруулж өгч байгаа. Тэгэхээр энэ бол зөвхөн үйлчлэгчний байгууллагууд тамаарах тэр дундаа энэ босруу шинжилх ухаан болоод хөдөлмөр эрхтний чиглэлийн байгууллагууд илүү их төлөх одоо амрагж байгаа л гэдэг хэлэх байна. За, гişүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо санал хураалт явуулнаа. Байнгын ороо төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль